Тэрнээс асууя. Энэ бол захиалгын хууль байна. Энэ хуулийг баталснараа ардын намын зарим удирдлагууд одоо шоронд байгаа. Энэ цагаан захтны 13 том бүлэг гэмт хэрэгтэнүү аюу толгой 49% гээд эднээс шоронгоо суллагданаа. Ийм л аюултай үр дүн гарна гэж би харж байна. Тэгэхээр би гаргалгаа гарцаа яриад байгаа шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлдөөр ирж энэ шүүгчнэрийн асуудлыг сахилгажуулах асуудал ярьжээж энэ одоо хүмүүс тогоо чөлөөлж байгаа энэ өнөөдрийн салхитын орд гээд нааштай зүйлүүд гарч байгаа. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдүүлдэг энэ механизмыг яагаад халж байгаа юм бэ? Захиалгаар орж ирч байгаа. Үндсэн хууль нь тэг заагаагүй. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн гишүүд үндсэн хуулийн байгууллагууд. Миний энэ асуултанд хариулаач. Энэ миний саналыг яагаад авсангүй вэ? Эцсийн эцэст шүүгч нарыг шүүдэг хариуцлагатай байлгадаг хүмүүс чинь хардлогоогоор хариуцлага үүрдэг. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга гурав. Одоо эзэн бийгүүд үлж байна. Одоо 76. Одоо 450 шүүгч дундаасаа гаргана. 450 шүүгчийг дараа нь хариуцлагатай оцох юм уу? 76 дотор бол энэ бүлэглийн толгойлогч нар л энийг шийднэ. Та нар түрүүн их гоёд нээлттэй хилцүүлэг, нээлттэй процедур их олон ярьлаа. Өглөөж ингэ ярьлаа. Олон нийтийн хараад телевизийг өнөө өглөө сонгосон нэг хүн. Яг энэ 10 жилийн өмнө энэ хууль ийм зузаан хууль байгаа. Нээлттэй сонсон, ард түмнөөр хилцүүлнэ. Олон нийтийн хараад телевизээс ямар ялгаа байгаа юм? Олон нийтийн хараад телевизийн эздийг эрх баригчид тавьдаг. Эрх баригчдын эрх ашгийг гүйцэлдүүлэхээр ажилладаг. Тэр бидэнд бол фад баг. Олон нийтийн радио телевизийн энэ үндэсний зөвлөлтөд утга нэгээр гарч ирнэ. Хариуцах эзэнгүй болно. Энэ шүүгчнэрийн шүүдэг хүмүүс эзэн бийгүй болно. Жинхэнэ манай шүүгчнэр гэдэг. За энэ хоёр гшүү. Ажлын хэсэг асуулт. Компьютер гшүүний асуулт дээр үлээ. Манай Ганбатар гишүүн бол тэр хэлбэр хийц бол үнэхээр л нэг шударгасыг тогтоох гэж байгаа юм шиг хэлбэртэй. Тэгээ яг ярьж байгаа юм нөгөө хонглоо авч үлдэх юм ярьж байгаа хөөе. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл одоо энэ шүүгч нарыг халд цольдгийг хэвээр нь авч үлдэе гэж ярьж байгаа хөөе. Энд чинь үндсэн хууль зөрчиж байгаа шүү дээ. Үндсэн хуулиар эн чинь шүүгчийг зөвхөн хууль заасан үндслээр сахилгын ороо огцруулж хөлөөлдөг болно гэж үндсэн хууль өөрчлөлт орсон шүү дээ. Тэр үндсэн хуулийн өөрчлөлтийн үндсэн хуулийн эсрэг санал яриад байгаа байхгүй. Энэ нөгөө хонглын эрх мэдлийг одоо би яагаад авч үлдэх гэдэг юм яриад байгаа юу ойлгохгүй. Яг нөгөө улс төрийн асуулт тавьсан учраас би бас улс төрийн үг хэлье гэж бодсон. Монгол улсын ерөнхийлөгч улсын хурлын судалтаа нам нэр дэвшүүлдэг. Монгол ардын хувьсгалт нам бол ерөнхийлөгч нэр дэвшүүлэх үндсэн хуулийн эрхтэй нам. Хэн дэвшгэд бас тэнд юу харагдаад тэр эрх мэдл нь ерөнхийлөгчийн эрх мэдл байхгүй болох гэдэг хаар тэнд нь бас нэг эрх мэдл үлдээчих гээд юм бодож цадаанд ингээд яриад байдаг юм болов уу хүртэл гэж одоо би бодох юм одоо улс төрийн асуудал цугаар улс төрийн юм боддго юм биш сонч чад. Тэ үндсэн хуулийн хүрээ үндсэн хуулийг хэрэгжүүлэхээр үндсэн хуулийг битэн хэрэгжүүлгээд ах юм. Үндсэн хууль гэдэг чинь ард юм шүү дээ. Тэгэхээр ард түмний тэр үзэл санааны үнэт зүйлийг яг ярьж байгаа юм нь эсрэг юм яриад байгаа юм. Хонглоо нураалахгүй байх тухай. Авч үлдэх тухай. Замын орлогын зохиогч хэрэгс юм хэрвэл. За дараа нь тэгэхээр би энэ нэг энэ асуултыг заа зөвчлөе. Энэ удаа дараа энэ зарим гишүүд яриад байл л да энэ улсын их хурл чинь шийдээд байдаг болчих нь буруу штэ гэдэг одоо яриад байгаа. Улсын их хурл нэг нам олнох боллоо гэдэгтэй холбож яриад. Энэ улс чинь хууль тогтоох цорын ганц одоо эрх мэдэл чинь энэ улсын их хурл хадгалагдаж байгаа штэ. Энэ улсын их хурлд байгаа гишүүд гэдэг чинь ард түмний төлөөлөгчд. Бид нар улсын их хурлын стратеги төлөвлөгөөг шинжилсэн. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт орсон. Энэ бол энэ улсын их хурл гэдэг бол цаашдаа ард түмний төлөөлөгчдийн байгууллага болж
тэр тусмаа ард түмний засаглах үрийн эрхийг хангадаг гэж байгуулагдуулж төлөвшөж явно гэж алсын хараа эрхэм зөрлөө тодорхойлч байж. Тэгээ аль бие усны шийдвэр гаргадаг энэ байгууллага чинь оруулаад тэр улсуудаа томилж байгаа юм аа. Тэр нэг хэсэг хүмүүсийн цахилгаан хороон дээр жишээл шүүгчдийн дотроос гарч ирж байгаа чинь тэр шүүхийн дотоод ардчлалын үднээс шүүх өөрөө өөрийнхөө хүрээнд зохион байгуулаад төлөөлөгчөө оруулж ирж байгаа. Ардчлал гэдэг бол хяналт тэнцвэр шүү дээ. Тэгээ яагаад энэ төрөүний тэр Ганбаатар гишүүний яриад шүү дээ. Ерөнхийлөгчд их хурлын дараа ерөнхий сайд ойлгомжтой хүмүүс байсан чинь эзэн бийтэй хүмүүсээс хариуцлага хүлээх хүн болчихлоо. Хариуцлага хүлээх хүн тодорхой. Монгол улсын үндсэн хуульд хуулийн биелэлтийг Монгол улсын ерөнхий сайд улсын хурлын өмнө хариуцсан. Заасан. А энэ яагаад хамтын удирдлагатай байгууллага болгож шүүх хэрхий зөвлөл, шүүхийн сахилгын хороог ингэж өргөтгөж 9 10 хүнтэй болгож байгаа юм бэ гэхээр эрх мэдлийг энэ ажлын сан яах гэж удаа дараа хэлээд нь шүү дээ. Энэ шүүхийн системд хонгол үүсээд байгаа чинь улсын дээд шүүхийн ерөнхий шүүгч, бүх шатны ерөнхий шүүгч, гадна талд нь ерөнхийлөгч гэдэг босс. Ийм улсууд энэ эзэн бийтэй гэдэг хариуцлага хүлээдэг улсууд чинь энэ Монгол улсын шүүгч нь дэлхийд 140-с 120 дугаарт орчод байгаа. Улсын нөлөө давтаад байна гэж доктор талаас талд ийм сүлжээ ажиллаад байна гэж. За Ганбаатар гишүүнийг байна. Инквайр гишүү миний асуултанд хариулсангүй л дээ. Энэ шүүхийн энэ шинчлэлийн реформ хийснээрээ ийм цагаан захтнууд дээр хариуцлага тооцдог юм улам сахилгатай хариуцлагатай болох уу гэж би асуусан. Өөдөөс энэ ямар жижигхэн юм асууд юм бэ? Намайг Монгол улсын ерөнхийлөгч болохын болчихно гэж бодоод ийм яриад байна гэж бодож байна. Ийм жижиг юм ярьж байха болоо. Болох болохгүй нь Монголын ард түмэн шийдэн, чи шийдэн юм биш. Тэгэхээр шүүгч нарыг шүүдэг хүмүүсийг тавьдаг хүмүүс нь улсын хурал дотор байгаа бүлэглэлийн толгойлогч нар болох гээд байна л гэж хариулсан. Энэ дээр ямар гарц гаралгаа олон нийтийн орой телевизийн өдөрдох зөвлөлийг тавихдаа одоо мөн ямар гой процедур ярьж тавила тэр хэрэгжиж гэнүү гэдгийг би ярьсан. Дээр нэмээд өнөөдөр шүүх ер нь яг нарийн ярил маш хараатмус ажиллаж байгаа шүү. Манай шүүх гайхамшигтай. Гомбатар гишүүн энэ манай шүүхийн хариуцлагатай байдал, хараатмус байдал гэдэг нь нэг зоосны хоёр тал л да. Энэ байдлаараа дэлхийн улсуудаас 120 явж байгаа учраас асуудал нь хүндэрсэн ард түмний дунд нэрүндээ алдсан учраас үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр шийдвэр төгөөлөлийг улсын хурал баталсан. А энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр 49-2, 49-5-ыг хэрэгжүүлэх зорилгоор бол сахилгын хороо гэж байгуулж байгаа учраас шүүх өөрөө өөрийгөө бие даасан засаглалын хувьд авилгал хэлэх бол болон хариуцлахгүй байдлаас сэргийлэх ийм хороотой болж байгаа учраас тийм учраас мэрэгжлийн алдагчсаа орвол цосын энэ төргээд ингээд нарийн техникийн асуудал руу ороод шүү дээ. Үнс шүүх яаж асуудал шийдэж исэн маш олон практик төр мэрэгжлийн алдаа нарийн дор, ёс зүйн алдаа нарийн дор зүгээр өнгөрдөг байсан чинь одоо ингээд сахилгын хариуцлага болж зэгцэлж байгаа учраас тэр үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр оруулдаг асуудал өөрө хүчингү болж байгаа. Авилгалын хуулиар нь хүчингү болсон. Ингээл энэ хууль бол үндсэндээ ингээд энэ механизм нь бүрдэж байгаа, үндсэн хуулийн механизм бүрдэж байгаа учраас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн дагуу энэ хүний эрхийг хангахын тулд энэ гурван засаг бийн хянжаах хэвээр энэ нөхцөлийг бүрдүүлж байгаа учраас чир хууль хүчингү болж байгаа юм аа гэдэг та бас ойлгох хэрэгтэй байна. За одоо ингээд эрхэм гишүүн тогмдын дор чанд асуулсан. За баярлалаа. Нэг мата нэмээд авчаа.